За гайлын дотор тэглэх асуудал орж ирж байна. Тэгээд ер нь бол нэргсэн хон ашгарав гэдэг асуудал болчихж байгаа юм шүү зэ гэж бодож байна. За энэ дээр хоёр бүтээгдэхүүн ярагдж байна. Тижэл, гурил. За тижэл дээр бол ойлгож байна. Одоо Монгол орн зуудын нөхцөл байдалд орцсон тижэлийн хомсдол, тижэлийн үнэтэй холбоотой асуудал. Энэ дээр бол үнэхээр ойлгож болно. Энийг одоо бас мөнгө гаргаад нөтэйчгүй юм ч гэсэн хийж исэн хөрөнгө гаргаад импортлж оруулж ирж байгаа энийг бол ойлгож байна. Тэгэхээр энэ хийх ёстой. А гурил дээр бол энэ бас асуудал үүсэн шүү. Энэ ялангуяа энэ одоо хугацаагүй химжээгүй гэд ингээд ярьж байгаа нь бас эдэл дагуулна. Энэ нэг тийм тодорхойгүй байдлыг үүсгэчихэж байгаа. Стратегийн хүнс гэд бид нар одоо улаан буудаг оруулдаг, гурилыг оруулдаг. За бид нар одоо ямар зах зээлээс бензин түлшний хараат хүлээ, эрчим хүчний хараат хүлээ гэдгээ мэдчихэж байгаа тийм. Одоо бид нар дахиад нэг зүйлийн хараат боллоо шүү. Хараат боллоо. Энэ дээр одоо энэ асуудал ингээд тодорхойгүй хугацаагүй тавиад өгөхөр тарайланчид одоо яг энэ сая байгаль орчин үнсүүд ажихын байнгын орон дээр энэ хаврын тарайлттай асуудал орж ирдсэн. Тэгэхээр энэ нэг хувь зайны шоглом шиг тэднийхэн тарайллынх нь өмнө энэ асуудал орж ийн л да. Сайн ярилцаараа өдөөж юм даа. Юу тарихын хідэн гад яах хин гэдгийг нь ярилцаараа энэ маш хүнд одоо асуудал руу орж ирж шүү. За хүнсний аюулгүй байдлын зөвлөл төр ер нь энэ асуудлаа танилцуулж ярьсан одоо асуудал гаргасан шийдвэр байна уу? Монгол улсын хүнсний тухай хуулиар ийм зөвлөл ажилдаг. Энэ дээр импортоор оруулж ирэх гурил одоо улаан буудаа тижээлийн асуудлыг квоты асуудал яригддаг. Энэ дээр шийдвэр гаргасан уу? За дээрэс нь энэ хүнсний хувьсгал гэд одоо Монгол улсын ерөнхийлөгч санаачлаад их хурлтаа хамтраад 36 гэд нэг их найд төргөний зээл энтер гэд явж байгаа. Саяхан эн чин одоо үргэлжлээд явж байгаа. Тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгчтэй энэ асуудлыг зөвшөлдсөн үү? Засгийн газар. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүүнтэй энэ асуудлаа ярьж ийм асуудал авч хэлцэж гэнэ гэдэг асуудлыг ярьсан уу гэдэг ийм асуултуудыг асууя. За тэгээд энэ дээр бол энэ өөрөө энэ хүмүүс чи яагаад тарайлын асуудал, яагаад гурилын үйлдвэрийн асуудал яриад байгаа гэхээр эн чинь ерөөсөө салшгүй холбоотой өдөө байхгүй. Тарайлан ч улаан буудаа тарина, түүнийг нь гурилын үйлдвэр авна. Тэнд нь гурил болгоод хэрэглэх чирэл. Эн чинь ерөөсөө салшгүй юм нэг юм гинжээ хэлэх юм аахгүй хүнсний. Тэгэхээр энэ асуудал дээр нэлээд хэдүүлээ нухацтай хандаад энэ одоо арга хэмжээ авдсан байж гэж бодоход нэлээд тийм юутай хугацаатай квоттай хэмжээтэй авсан зүв баха гэж бодож байна. Тэгвэл энэ ялангуяа Төвийн бүс, Төв аймаг, Дархан уул, Сэлэнг аймгийн талчид бол маш их залгаж байна, ярьж байна. Монгол улсын тарайлан өөрөө асар их зардалтай, асар их эрсдэлтэй салбар. Бид нар тэр Европын метр 50 хөрстэй газар гаагаас 60-70 авдаг газартаа бол харьцуулах юм байхгүй шүү. Манайх 10 см-ээс доош орцсон хөрстэй газар зөндөө байгаа. Тэгээд дунджаар нэг 15-20 см хөрстэй газар дээр нэг 15, 6, 7 гааг л аваад, центнерийг л аваад байгаа. Нээх одоо хоож очиод юм авж байгаа асуудал бас байхгүй. Тэгэхээр энэ нилэн тийм бодчихож ярих асуудал. Дээрэс нь энэ өрсөлдөө бий болгоно гэдэг энийг хідүүлээ бас нэг тамийн тогооны үлгэр биш дотооддоо ярьчвал яасан юм бэ? Яам тарайланч гурилын үйлдвэрүүдэд авцарч байгаа нэг тойрц сууж байгаад яривал яад вэ? Болохгүй л энэ ерөнхийлөгч ерөнхий сайд санаачилж байгаад авцраад уулзаад тэр үннийг За тэсгүй ямар асуулт байна? Дэлхийн зах зээлээс буруу дахин өндөр үнээр зарагдаж байгаа гурилыг дэлхийн зах зээлийн ханшинд аваачих бодлогыг засгийн газар хийх гэж байна. Ард түмнийг өндөр үнэтэй гурил идээд суужий гэдэг агуулгаар та сая үг хэлчих шиг болох юм. Бид тэрнтэй чинь санал нэг биш байгаа. Хүнсний аюулгүй байдлын зөвлөөр энэ шийдвэрийн дараа оруулж танилцуулж дараагийн шатанд авч хэрэгжүүлэх бодлого тодорхой болгоно. Би дахиад хариуцлагатай хэлье. Тарайланчид тариагаа тарина. Үнийн эрсдлийг засгийн газар бодлогоор зохицуулт хийнэ. Энэ асуудал гарах эерэг үр дагаврыг бүхлээр нь нэг харж үзээрэй, туван гишүүнээ.
Гурлын үн буун. Дагаад инфляц буурна. Инфляц буураад арилжааны банкны зээл буурах нөхцөл рүү орно. Өнөөдөр жилийн 20% хүрэх гэж байгаа арилжааны зээл нэг оронтой тоон орох нөхцөл энэ мэтлэн хэрэгжүүлэх бодлогын үр дүнгээр богино хугацаанд цаанд бодиттой болно. Амьдралын өртөг буурна. Энэ боломжийг бий болохын төлөө засгийн газар бодлого гаргаад ажиллаж байгаа гэдгийг бас хэлмээр байна. Мэдээж тарайланчдын авлиг ярихгүй орхиж огт болохгүй гэдгийг бол засгийн газар ойлгож байгаа. Энэ чиглэлээр тарайланчтайгаа хамтарч бодлого төлбөрөө гаргаж засгийн газар ойрын хугацаанд танилцуулна. За. За тухайн гүшүүн тодруулах юм байна. За энэ худалдааны асуудал дээр одоо би нэг эдийн засгийн хөгжлийн хамтрын худалдааны агентлаг өлөө нэг байгууллага байгуулагдсан санджид энэ байгууллага дээр энэ гадагшаа экспортод гаргах энэ өдөөчхөн гаралтай түүхий бүтээгдэхүүн дандаа зууд болохгүй дандаа дутагдал байхгүй тийм ээ. Тэгэхээр энэ одоо хоёр орон ч нөөрэө одоо импортын татварууд нь бол бүр бараг дэлхийд байхгүй татвартай шүү дээ. 60% 40% энэ төр гэл. Тэгээ энэ талар бас ярьсан зүйл байна уу? Одоо энэ өнгөрсөн намар намаргүй өөрөлдвөл төрүүн дээрээ одоо Улаанбаатар соёолоод стандартад нийцээгүй болоод үн унсан. Тэгээ энэтэй холбоотой тижээлийн одоо тижээл хийгээд юм уу энэ тижээлийн Улаанбаатар экспортлыг гэл яриадсан. Тэгээд татвар дээр очил гацсан баг. Энэ талар ер нь ямар юм яригдаж шийдэгдсэн юм байд юм болов уу? За шатар сайд Хүрлбаатар Жэмдэг Хүрлбаатар хэлнэ. За тухайн гишүүний асуултанд хариулъя. За засгийн газар бол хоёр хөрштэйгээ худалдааны хилцээр хийгээд эхэлсэн явж байгаа. Орсон холбооны улс Монгол улс хоёрын хоорондын харилцааг аваад үцэх юм, худалдааг аваад үцэх юм бол хятадын экспорт 95%, Монголын экспорт 5%. Үндсэндээ 30 жил Орос руу манай бүтээгдэхүүнүүд гарч зарагддаг байсан гэсэн үг. Тэгвэл одоо махан бүтээгдэхүүн, арьс ширээр хийсэн бүтээгдэхүүн, ноос нолуураар хийсэн бүтээгдэхүүнийг Орос руу татваргүй, квотгүй гаргах гэрээлцлийг хийгээд үндсэндээ дууссан. Одоо хоёр талдаа батлах процедурын ажлууд бол явагдаж байгаа гэдэг нэгдүгээр хэлмээр байна. Ингэж чадах юм бол бас Монголын одоо хөдөө аж ахуй, малчтад асар хэмжээний боломж юу бол. Нөгөө талдаа Монгол улс бол хятадтай гэрээгүй юм бэл. Тэгээ хятадтай гэрээ хийгээд явах бас Өвөрлө Батар сайд гүйцэж харуулъя. Тэгэхээр хятадын талтай бол Монгол улс янз бүрийн татврын одоо худалдааны хилцээр байхгүй. Өнгөрсөн 30 жил цэн хятадаас манайх бараа авахд импортын татвар 5%. Янз бүрийн код байхгүй. А гарахд өндөр татвартай зарим дээр нь одоо янз бүрийн саад бэрхшээл ихтэй. Тэгвэл үүнийг өөрчлөх юм хилцээр бол яах аргагүй. Хоёр орны хооронд байгуулагдах худалдааны хилцээр байна. Тэгэхээр энийг бол хий гэдэг хүсэлтийг бол засгийн газар өгчихсөн. Явж гээ. Зүгээр яг энэ одоо Улаанбаатар гурилттай холбоотой зүйлийг хэлэх. Бүгд найрамд хятадар тусаас өнгөрсөн жил манахаас 20 мянган тонн гурил авъя гэдэг хүсэлт тавьж байгаа. Нийлүүлж чадахгүй байгаа. 20 мянган тонн гурил авъя гэж. Тэгэхээр манах Монголдоо байхаар л одоо болчдөг гэд бүх юм ингээд хаацсан манах бүгдийн гаргаж болохгүй, оруулж ирж болохгүй. Орж ирвэл өндөр татвар аавна гэд. Гэтэл монголчууд өөрсдөө энэ аж ахуй нэгжүүд нь өөрсдөө том зах зээл рүүгээ гарч ажиллах бүрэн боломж нь байгаа шүү дээ. Гэтэл бид нэр ингээд вакуумда дээдлэлт нь өчнөө татаас өгөөд ингээд манайх өөрсдөө энэ салбаруудынхаа өрсөлдөх чадваргүй ийм болгоод явцсан. Одоо хилцээрийг хийгээд тэр хятад руу гарах тэр бүх одоо боломж нь байна шүү дээ.
Энэ хэвчлэн энэ улс орнд жоохон хөрөнгө оруулалтыг хийж олон хүн ажилтай газар шинжилх ухааны техникийн олтыг да оруулж ирдэг, хөрөнгө оруулж ирдэг, ноу хав оруулж ирдэг. Энэ хөрөнгө оруулалтад татчихж Монгол улс бол хөгжинэ. Энэ худалдааны хилцээрүүдээ хийж нээж өгчөөж бид Монгол улс хөгжих болохоос биш хаагаад бүгдийг нь хориод тэгчээд ард түмэндээ өндөр үнэтэй гурил зараад хөгжинэ гэж байхгүй шүү дээ. Ард түмний амьдрал олон л доош. За Сүхбаатарын Батуулд гүшүүн алга.